Эй, я сай бидэд Mad Max юу бүтэн тайл Mad Max саа гэдэг. Furiosa Mad Max саа. А те Furiosa Mad Max саг үзсэн гэж чинь тэгээд ревю хийх хэд оных боломж авахгүй. Тэр бол шууд reaction бичлэг байг юм яа. Аудио гайгүй гэж найдаж. Тийм. За initial reaction. Үзэхэд үнэхээр амар сонирхолтой байлаа. Тэг яг үзэж байхад үед нэг юм бодоол байлаа. Тэр нь ерөөсө яг энэ Fury Road үзэж орж ирдэг байж л гэж бодсоор л байлаа. Яг ч амар олон жил үзээгүй. Тийм их олон жоохон марцсан юм дэс байгаад байлаа. Тэг. Маяссоо. Хэмгүү. Yes. А sorry. Тийм би юу яасан? Нүүж мөхөхөө юм амар бэлдэж байгаа. Тэгээд жоохон завгүй шүү. Тэгээд тийг завгүй мөртлөө гэртем ингээ хийгээд аваад юу яаж болж байгаа юм бэ? Кинот өвчээ суугаад иж болж байгаа. Тэгээд хоёр кино шин үтсэн юм. Тэгээд нэг нь Mad Max Fury Road, тэр нь Dune эсэ. Fury Road үтсэн дээр амар баяртай. Бүр үнээр гоё. Энд дээр нөгөө нэг Flash Doctor, Monster тэмгүүтэй Immortan Joe хэм ингээ. Заа өөр спойлоод яг гэхдээ олон ингээ тийм холдж байгаа юм уу зөндөө байгаа. Тэр нь гоё. За ялгаанууд нь юу вэ? Fury Road соёд бид эд спойлертай ерөөсөө ялхгүй шинэ болж шүү дээ. Цөөр reaction video. Fury Road чинь ерөөсөө 2 цаг үнэ тасралтгүй action шүү дээ. Бараг drama байхгүй болно. Тэмгүүт Furiosa ялчих илүү дүр дээр суурсан нөө нэг тийм revenge story байгаад байгаа юм драматай. Тэр нэг айгу таалагдсан. Ялчих эхлээс шууд за энэ Fury Road-с угаасаа шалгав үү төлөв кино гэдэг шүү. Яг ачаа уусаа story яг 30 таасаа сайн сонирхолтой шийдэлтэй байсан. Тэгээд ингээд нэг 4-5 яг ингээд нэг тийм ерөхийн нэг бүлэгт болсон. Тэгээд ялчих нэг л өөрөөсөө таа төстэй юм уу мэн. Гэтэ мэдээч яг тэр галзуу action scene минь ялчих үнээр Яг тэрэн дээр санал нэг байна. Амар epic гэсэн. Тэгээ яг нөгөө нэг ихнэр reaction одоо Khan маань юм дээр сардаг амар epic гэсэн шүү дээ. Тэгээ яг тэр нь бол яг үнэн байлаа тий. Тэгээд шал өөр төрлийн кино. Тэр бол тэр чигээр нэг том баг хөдөлтөн шүү дээ тий. Ер нь бол жоохон дундаас өгсдөг. А энэ болохоор бүр яг үнэндээ бол яг scale-ийн хувьд хамаагүй epic кино байсан. Яг хамаагүй том, хамаагүй сүртэй, хамаагүй олон төрлөд, хамаагүй их юм үйл явдал болж байгаа тийм кино бол санагдсан. Каст ямар вэ? Ямар нэг юм спойлдохгүйгээр за юм зурт чинь. Юм зурт трейлер дээрээс харснаас бол хаваагүй дээрээс үнэхээр бас амар хөвгөлтэй байлаа. Тэр кино хавь тэр chemistry-г бол үнэхээр амарсаа авч явсан санагдсан. Тийм. Трейлерээс юу хүмүүс айгүй эргэлзээтэй байсан шүү дээ. Тийм. Тэр эргэлзээ бол үгүй байх болсон. Юм зурт айгүй сайн байсан. Ани дэлгэрч байж байна. Цөө диалогтой ч гэсэн аягүй сайн хийжсэн гэж хэлчихэ. Тийм, Хемсвортын яг би ингэж бодсон. Хемсвортын юун дээр Love and Thunder дээр хийх гээдсэн тэгээд одоо амжилттай болоогүй, оноогүй юм нь энэ дээр яг ойлцсан болоо. Love and Thunder-ын Thor-ын яг одоо нот нь таарч хэлбэр байгаа байхгүй юу? Тэр нэг тийм equal хэлбэр санийхан гэдэг яг юм зөв нот олцоод байна байхгүй юу? Тэгээ дээ санагцсан. А Ани Тейлор Джой дээр. Ани Тейлор Джой дээр яг тийм үнэхээр амар байсан. Ани Тейлор Джойс гадна бас Мэнхоны нэг залуу насны тоглосон хүмүүс шүү дээ. Тэр охины жүжигт бас амар онцлог байлаа. Хүүхд насны. Тэгээ хүүхд насны дээр тийм. Тэгж амар өгтөн амар явна гэхээр бас бодоагүй. Тэр охины жүжигт бас тийм үнэлэх үс сайн байсан. Яг тэгж яг бодсноос илүү эпик гэдэг нь зөвхөн том юм явдлаас гадна өрлөлийн хувьд хамаагүй том хүрээ хамарсан, илүү хурд хугацаа хамарсан кино байсан. Тэгээд яг тэр спойлдод яг деталийн гэхдээ тийм байна. Бодсноос хамаагүй уу. Тийм. Яг одоо нэг кино дотор өрнж байгаа хугацааны хувьд зөвхөн одоо өрнөх минутаас гадна Ани Тейлор Джой дээр надад нэг юм сонирхолтой юм байл да. Ани өөр Тейлор Джой өөрөө бол угаасан мундаг байсан. Амар гоё байсан. Үнэхээр мундаг байсан. Акшн хэсэг дээр гоё, эмоционал юм дээр гоё. Яг итгэхөөч юм шиг югддаг лээ. Үнэмшилттэй. Тэгээ үнэмшилттэй тийм. Итгэж болохоор. А гэхдээ яалтчгүй яг Fury Road би үн сайн өглөө үдсээд ирж байгаа болохоор Charlize Theron-ийн presence төлөв. Charlize Theron ч өөрөө метр 80 маягтай юм шигтэй тийм. Тэгээд тэр нөгөө Fury 80 маяг чөлөөч 77 амжилттай. Тэр нөгөө Fury Road дээр нөгөө хэдийн хажууд нэг юм таурын том өнгөтэй байж тээ. Заавал аврагтаа биш. Зүг нэг юм яалтчгүй нөгөө дэс mature нөгөө авч явж байгаа эмгтээчүүд авч явж байгаа хамаагүй толгой хамаагүй толгой хамаагүй ихэнх үтсэн нэг тийм мэдрэмж өгдөн шүү дээ. Одоо яг Zoe Kravitz яж байгаа жижигэл тэгтээ нэг шин дээр нэгэд Zoe Kravitz хажууд мөрөнд нь хөхгүй ингээд жижигхэн ингээд байж таа. Тэнгүүд сайн ингээд нөө амар олон том шотнууд байгаа гоо Ани Тейлорч хамаагүй жижигхэн шүү дээ. Энийг бодоод Charlize Theron-ыг бодоод тийм аюу дисэж тохон багс. Тийм хамаагүй тохон тийм. Тэнгүүд ингээд яг мэдээж олон жилийн өмнө окей fine мэдээж өрж үсэн. Гэхдээ нэг тийм
яг нэг Fury басаа биш байгаа тоххой надад жоох өөр юм тийм яг problem бол ерөөсөө биш тийм гэхдээ зүгээр нэг яалтчихо physical presence гэж нэр өгөхөнд бас амар байд юм байна да гэж бодож исэн. За миний үед амар тэгж болохгүйч юм. Nice nice. Яг айны төлөрдж яг л чарлиз тэр нь яг залуу юм шиг харагдсан. Тэрнэр бол асуулаа. Асуу масуу. Яг өөрөх нь зүтгэлх юм уу? Зүтгэлх талаас яалтчихо яг тэрийг амар зүгээр сайн хэсэг болдог амарсан гаргаж үзсэн. Мундаг байсан тий. Мундаг байсан яалтчих мундаг байсан. Тэгээд юу айгуу гоё юм ла. Энэ дээр нөгөө Mad Max Fury Road нэг тийм сони юм нь world building баг хийдгүй штэ. Одоо нэг контекст нэг өгдөг штэ. Энэ дээр л нэгэн контекст өгсөн. Тэ ер нь нэгэн айгуу олон юмн дээр контекст өгөөд яваадсан. А яг миний бодлоор Fury Road-ос илүү accessible кино сонсоно. Илүү блог бол тэр тий. Тэр яг юу гэвэл гарч ирээд байгаа ярьж байлаа. Эхлээд бас Fury Road үзэг уудтыг хэлэх үү. Яг газар мазрад хүмүүс нь яг ямар юу байдаг гэж хэлсэн мэддгүй байсан болов уу. Сайн үзээд амар тийм биш юм биш гэдэг нь амар. Яаж ч гэдэг World Building-ийг энэ дээр бол хамаагүй дээр гэж бодож байна. Тийм илүү амархан ойлгоход амар байх шээ. Тийм Fury Road дээр айгүй ойлгомжгүй ч юм уу. Хамгийн чухал одоо энэ яан дээр зөвхөн байгаа шүү дээ. Тэр энэ дээр илүү expand хийсэн гэсэн үг. Тэгээд Fury Road дээр тэрний хайр бол шаардлагатай. Тийм. Энэ дээр бол тэр одоо суултал болох биш тийм. Шохгүй. Тийм. Гэхдээ яг холбоод үзэхэд илүү гоё ингээд ойлголоод байна. Тэгээд санийх амар санаа prequel мөртлөө надаа нэг тийм ийм focus гэдэг нь санахгүй байхгүй. Prequel мөртлөө бүр ингээд амар гоё тэлж өгөө баг өмнөх кинон spin-off байсан юм шиг одоо надаас санагдчихж байгаа байхгүй. Өмнөх кинон нэг юм том юм нэг жижиг хэсэг а энэ нь бүр яг main том юм байна гэсэн юм шиг. Тэгсэн мөртлөө prequel би ийм мэдрэмж өгөн өө prequel санагдчихлаа. Санахгүй байна. Та бэрэг асуулт шүү. За бид бэрэг асуулт бичих байгаа. Тийм. А тэгээ Rogue One kind of team. Rogue One the kind of team гэх юм. Rogue One бол тийм байхгүй. Тэгээ яг өөр байдаг л ахалтай гэхдээ санаанд бол нэг бол. А сая тэгээ өглөө Fury Road үзчих яг мэддэг ч гэсэн яг ингээд үзсэн чинь хөгжим бүр ямар амар гоё юм бэ гэж. Тэгээ нөгөө зөвхөн нэг rock mock-осо гадна тэр emotional өвчмүүд нь амар гоё юмсан. А тэгээ сая энэ дээр яг юу яасан? Action хэсгүүд дээр хөгжим нь утхгүй байсан баг. Гэхдээ emotion хэсгүүд нь бүгд зэрэг үсэн. Одоо Fury Road-ыг үзэхэд амар emotional кино шүү дээ. Тийм. Яг чамаг юм шүү дээ. Тийм, амар emotional дээрээс нь ингээд амар том нэг юм юу нүдтэй. Жишээ ингээд асар том одоо юм сүүмжин цаашаа зүгээр message point нийгмийн нэг юм юм нүдтэй шүү дээ. Миний баг амьдралдаа үзсэн ялангуяа сүүлийн 10 гаруй жилийн хамгийн мундаг feminist киноод нэг байхгүй Fury. А тийм өнгөт энэн дээр тэр message тэгээд дээрээс нь нэг тиймэрхүү юм нэг цаа дагуулга юмнууд тэгээ илүү emotional юм хамаагүй баг байсан юм шиг. Гэтэгээ Fury-ийн юм тулж байгаа ч гэсэн. Тэрнээ та яаж ямагс. Emotional талаас. Тэгээ яг ч одоо санаад тахад Fury хамаагүй илүү emotional хэсгий. Илүү олон дүрийн илүү emotional хэмээд маш олон гардаг. Яг ч тэр талаас ямар drama сайн хийсэн санагдаад. Энэ дээр болохоор яг ч ер нь зөв Fury-со дээр л байна л та. Бусад дүр дээр нь ямар яг байгальтай мэдээж. Гэхдээ илүү үнэ гэдэг цэвэр фрэсэдэр төвлөрсөн гэдэг утгаараа emotional юм нь яг гэдэг нэг төвтэй үүдэг ч юм уу тийм. Тэгж санагдсан. Fury Road тоор тийм emotional үү. Амар emotional шүү дээ. Ер нь бас гэдэг юм. Надад бол Fury-асаа илүү emotional байсан сайн. Окей, окей. Айгүй их юм тулцаа шүү дээ. Банаснаас ахмуулаад. Мэдгүй Fury-асаа яагаад ч юм ингээд амар emotional байсан шүү. Одоо өөр киноны дундуур бас нэг өөр төр орж ирч байгаа чимүү. Тэр мэр нь ингээд үцгэд Fury Road-ос илүү emotional илүү сэтгэлдэрсэн. Nice. Хин баясаа болохоор Fury Road үзег бол жоохон удсан гэж байна шүү дээ. Дүлгэн хамгийн сүүлд үзээ үзсэн. Юу яасан шүү дээ? 2 жилийн өмнө аа. Аа. Юу юу яасан шүү дээ? Театрт үзээ. А тий, тий, тий. За тэгэхэд үзчихсэн. Nice. Ах шүү дээ. Тэгээд үзчихээд Fury Road үзчихээ орж ирсэн сонирхолтой сайн. Гэхдээ үзег байсан ч гэсэн яг их кинод байгаа нөлөөлөхгүй үнсэн чинь стак кино болохоор үзэхэд бол яаж байна вэ гэдэг аим сэтгэлсэн. Зарим нэг дүрүүд одоо Fury Road-д байхгүй дүрүүдийг оруулж ирж байгаа. Тэгснэ би үзэх та бодсох цаа. Fury Road-д ийм дүр байдаггүй. Ийм дүр орж ирэхээр энэ дүр ингээд адил явдлын хувьд өрнөлсөн үед ийм юм болох юм байна даа гэж бодсон ч ерөөсөө зарим одоо миний зарим нэг бодсон юмар ерөөсөө болоогүй. Тэг өнгөт яг энэ ертөнцийн илүү жинхэнэ юм шиг санагдулж байгаа. Энэ хоёрын орчин Fury Road энэ хоёрын орчин айгүй олон жил өнгөрч байгаа. Тэгээ олон жил өнгөрж байгаа хугацаанд юу ч болж болно. Тэгэхээр заавал энэ дээр болж байгаа юм шууд Fury Road руу холбогдох хэрэггүй. Тэ. Тэгээ тэр нь бас айгүй гоё. Яг бодолтой хийсэн санагдсан надад. Тэ. Nice. За ийм байна. Тэгээ өөр нэмж хасах зүйл байна. Fury Road гинэ. Fury Road гинэ.
CGI жоохон голөгдсөн. Тий, тий. Yeah, yeah. Трейлер үзэж байхад угаасаа тэр айгуу шүмжтэй ирсэн шүү дээ. Тий. Ер нь бол. Star бол. Яг зарим нэг хэсэг яг нэг юм уул руу исэн одоо манхал руу ингээд юу гаргаж байгаа мэтэрлэг гаргаж байгаа шүү. Юм өвсрөө болж байгаа бүр арай дэндүү мэдгэдэггүйч CGI юм байсан. Ялч юм байсан. Тий нэг том бодлоо болчих шүү дээ. Тий. За за тий энэ ихнэр реакшн иймэрхүү байна. Тэгээд амжуул спойлер төр юу хийх вэ? Тэгэнт баярлаа. Thanks bye. Тэгээ байсаа баярлаа. Баярлаа үзээрэй. За тэгээд үздцгээгээрээ Fury Road үдчихэд үзвэл бүр гоё юм биш үү? Тий. За.